Global Innova сургууль глобал цэцэрлэгийнхний хувьд 2024 он амжилт олд баримттай сайхан он байлаа. 2024 онд сургуулаа төгссөн мэдэх төгсөгчдийн маань 43% нь Америкийн нэгдсэн улс, Бүгд Найрамдах Хятад ард улс, Канада, Австрали зэрэг улс орнуудад 10,000-аас 50,000 долларын тэтгэлэгтэй суралцах эрхээ авлаа. Кембрижийн олон улсын шалгалтанд хамрагдаж байгаа суралцагчдын маань тоо өсөн нэмэгдэж, дундаж онооны үзүүлэлт дээшилж байна. 2024-өөс 2025 оны хичээлийн жилд глобал цэцэрлэг маань ахин үе таалгаа нээж 80 гаруй суралцагч, 20 орчим багш ажилтнтай үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Global Bridge Group-ийн хамт олондоо шинэ оны баярын мэнд хүргэж, ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.